Монгол улсын засгийн газар Европын холбоо хоорондын Европын хөгжлийн сан болон Европын холбооны нэгдсэн төсөөл санхүүжих төслүүдэд үйлчлэх Монгол улсын татварын болон гаалийн зохицуулалтын тухай ерөнхий хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 10 дугаар сарын 8-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 10 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар Европын холбоо хоорондын Европын хөгжлийн сан болон Европын холбооны нэгдсэн төсөөл санхүүжих төслүүдэд үйлчлэх Монгол улсын татварын болон гаалийн зохицуулалтын тухай ерөнхий хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал байнгын гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын гүчийн